Аа, гадаа зам болоод лааж штэ тэ арай. Харин сайхан голын ирэг дээр чи шарлаг шараал. Лаг дээр чи хорох гаргаал. Яа, хөдөөч тавж унгаал. Тэгэл террас гэрч махны цоглуулга идэл. Баанаас гарч стрит фуд хайгаал. Өөрөө найзандаа гоймон чараал сайхан шүү. Сайхан сайхан. Амра. А. Би чамд сонирхолтой асуулт асуух. За, Хэрвээ чамд дэлхий дээр байгаа бүх хоолноос үлдсэн амьдралынхаа туршид нэг хоолыг сонгох гэвэл чи ямар хоол сонгох вэ? Аа. Чамайг Юу чамаг гэж? үлдсэн амьдралынхаа туршид чамайг идье. Аа, тэнэг юм бэ хүн чигээд ах юм. За, тэгвэл одоо хайр нэг сонирхолтой асуулт асууя. За, Миний хайр үлдсэн амьдралынхаа туршид халуун хоол идэх үү, хүйтэн хоол идэх үү? халуун нэг нэгнэ. Яагаад? Миний хайр чи угаасаа л халуухан штэ. Хүнд оглуулаад ах юм, ангарах юм юм. За за хайраа. Хоолны тухай ярьсараа бүр өрсчлөө. Харин за хоёлаа ерөөсөө өөр сэдвээр ярив. Манай нөгөө дээд курсын ганаа юу штэ. За, Хүүхэд болсон мөлий. 6 сартай гэсэн. Бор хоолнд орсон юм байна. Хөө! Юу вэ? Хоол ороод ирлээ шүү дээ. За өөр юм ярив. Нэрээ Наруто Монгол дээр тоглолтоо хийж байгаа гэсэн. Тийм үү? Ер нь Наруто гэж юу гэсэн юм? Яагаад тий? Рамен дотор байдаг юм бөөрхийн эргүүлэлтэй загасны боб байдаг шүү дээ. Гэхдээ хайраа хоёлаа дахин хоол яриад эхэллээ штэ. Оо. Боли. Боли бүр самсан юм ярив. Хүй, нэр хар гаргийнхан гэж байдаг болов уу? Байдаг өх үү? Манай дэлхийгээс нисдэг та хөтөө ирээл өмнө нь тулгаалал авч яваад байдаг штэ. Юу вэ? Тэр хүрээ тэгээ юу гэдэг? Голын шидэг баха. Хойлоо дахиад хоол яриад эхэллээ. Өлсөд байгаа мах та. За ерөөсөө ингээ хоёлаа юу ч ярихгүй болох юм. За. Хорхог бодог холимог хорог хоньдолгой. Гамбургер, чизбургер, пицца, хот-дог. Жанцуу перц тав сонин цэрмэс. Адам унч гоё хондоо. Яа. Тийм ээ. Хойлоо өлсөд байгаа юм байна. Тэгвэл явж юм мэдхүү. Ойрхон тасархай хоолтой газар юу вэ? Сайхнаа. Сайн байна уу? Манай Модерн намаа сүлжээ рестораны Улаанбаатар болон орон нутгийн бүх салбар шинэ менюгаар үйлчилж эхэлсэн байгаа. Та юу захиалах вэ? Юу захиалах вэ? Аа, шидэж чадахгүй нэ. Ерөөсөө энэ шинэ меню дээрх бүх хоолыг захиалъя. За ойлголоо. Монгол одыг жинхэнэ утгаар нь ингэж л хийх хэрэгтэй байхгүй. Чи мэдтгүй юм арай. Домогт нүүдэлч тий давтагчгүй жорыг зөвхөн модерн намаасаас л амталдаг штэ. Лааж байгаас тий. Лааж штэ. Сайхан хооллоо шүү тий арай. Харин одоо хоол бодогдохгүй байгаа штэ. Аа. Хоёлаа нэг хөгжилтэй тоглоом тоглоё. Гурав тоолоод дотроо юу бодогдож байгаагаа зэрэг хэлнэ шүү заа юу. За. 3 2 1 хоол.